Эрхэм хүндэт хатагтай ноёдоо. Та бүхэнд өнөөдрийн мэндийг дэвшүүлье. Юуны өмнө энэ хүү нэр хүндтэй шагналаар шагнагдсанд ноён Голдман, түүний нөхөд хамтран ажиллах хүсэл болон Голдманы байгаль орчны сангийн үйл ажиллагааг дэмжигч бүх хүмүүст чин сэтгэлээсээ талархаж байгааг нь хүлээж авна уу. Жирийн малчин хүний хувьд эх болсон газар нутгийг хамгаалах хайрлах үргэн биелүүлсний төлөө энэ хүү шагналыг авч байгаадаа би маш их баяртай байна. Хэдхэн жилийн өмнө Монгол улс онгон байгаль, зэрлэг амьтдаар дүүрсэн, хүмүүс нь нүүдэлчний амгалан тайван амьдралаар сэтгэл хангалуун амьдарсан, газар усаа шүтэн, улам зүйл соёлоон дээдлэн дагсан гайхамшигт улс орн байлаа. Гэтэл 1960-ад оноос Монголын төр улс орноо байгаль орчин салбарт хатуу гараар залж, уулыг нурааж, усыг эргүүлэх явдлыг өөгшүүлэн дэмжиж эхэлсэн юм аа. Үүнийг нь бид эх орныхон хөгжилд хэрэгтэй зүйл гэж хүлээн авч байлаа. Тэр бүхэл энэ тухай бид дуу шүлгэндээ оруулж магтан дуулдаг байлаа. Гэтэл үр дагавар нь Монгол улс ихээхэн хохирсан юм аа. Монголын тал хуурай цөл болж хүмүүс их нутгаасаа нүүж ихэлсэн юм. Мал амтнаа тэжээх ус ховордож, газраасаа хүмүүс дайжиж өөрсдийнхөө уламжилт сайхан амьдралаа орхин явж байна. Энэ богино хугацаанд Монголын нутаг дэвсгэрийн 53% нь уул уурхай ашиглагчдын мэдэлд очиж, ойн сангийнх нь 20% нь устгагдж, 1 сая гаруй га талбай хөрсөн нэвдэгдэн 1500 гол горих тасарч, 300 гаруй нуур цорын ширгсэн эмгэлт явдал болсон. Энэ бүхний эсрэг хариу олох гэж он голынхан хөтөлгөн 2001-нд байгуул өгсөн юм а. Энэ хөтөлгөн одоо байгаль орчныг хамгаалах тэргүүлэгч хөтөлгөн болон өрнөж, Монгол орны хэдэн мянган жирийн иргэдтэй хамтран байгаль орчинд хайр гамгүйгээр хандсан хариуцлагагүй уул уурхайг өөгшүүлэн дэмжихэд хүргэсэн төрийн бодлогыг өөрчлөхөд түүнийг өөрчлөхөд нөлөөлөх үйл ажиллагааг чиглүүлж байна. Манай хөтөлгөөнүүдэр хүрээгэн тэлж 14 аймгийн Монгол орны 11 хөтөлгөөнүүдтэй хамтран зүтгэж улам их хүчрэг болж байгаа. Өнөөдөр та бидний энд хуран цугласан энэ сайхан үйл явдал бол бүгдээрийн эхлэлхийн адилхан хайрлагын нотлогоо гэж бодож байна. Өнөөдөр бид амжилтаа тэмдэглэж байна. Та бүхний дэмжлэг бидний байгаль орчны төлөө тэмцэх тэмцэлд улам их урам зориг эрч хүчийг өгч байна. Та бүхний дэмжлэгт үнэхээр талархаж байна. Түүнчлэн бидний тэмцлийн бүхий л замын туршид биднийг дэмжиж ирсэн өөрийн гэр бүлийнхэн, хамтран зүтгэсэн хөдөлгөөний гишүүд, Азийн сан зэрэг олон орн байгуулах хүмүүст чин сэтгэлээсээ талархаж явдгаа илэрхийлэхийг хүсэж байна. Бидний монголчууд зөвхөн өөрийн газар нутгийг хамгаалах төдий бус, эх дэлхийн аюулгүй цэвэр байгаль орчны төлөө тэмцэх үүргийг бас давхар авч яваа. Монгол улс байгалийн цэвэр усны ихээхэн том эх ус үр дээр байлдгийн хувьд монголчууд бид хүн төрөлхтний өмнө эх дэлхийн өмнө онцгой үүрэгтэй гэж бодож байна. Манай дэлхийн байгальд хил хязгаар гэж байх ёсгүй. Монголд хийж байгаа бидний тэмцэл дэлхийн газар нутгийн монголчуудын хариуцсан тэр хэсэгт хүн төрөлхтний хов зайны төлөөх тэмцэл юм а гэж бодож байна. Бид бүгдээрээ дэлхийн ээжийн үр сад юм а. Ээжийн хайрлий халамжлий баярлалаа.